би болгодоо ээр зэрэг цовруулсан 2021 оны 2 дугаар сарын 18 нэгэн өдөр найз маань сургуулийн зугаалгад хамт явна үстэй гэж асуулаа. Харин би өмнө нь сургуулийн зугаалгад явж үзээгүй болохоор эргэлзэж байлаа. Хоёулаа олон шин зүйл хийж үзэн гэж найз маань хэллээ. Гэхдээ би гэрээсээ хол явж үзээгүй. Аав ээжээгээ санах байхдаа хоёулаа одоо мэр унана амттай сайхан хоол хийдэн гэж найз маань ярьсаал байлаа. Би гэрийнхээ хоолнд хамгаас суртай ээж маань дандаа миний дуртай хоолыг хийж өгдөө. За би явхад бэлэн болчихлоо. Тэгвэл дараа уулзъя гэж найз маань хэллээ. Яах вэ? Яйдаа байж. Боди. Хэрвээ би зугаалганд явахгүй бол ганцаар уудандаа сүүл нь харамсвал яах вэ? Одоо мөр унаж идэж үзээгүй хоол идэж өөр сонирхолтой олон зүйл хийх байхдаа. За ер нь зөрхтэй бай. Шинэ зүйл хийгээл үзье. Үнэхээр гоё байлаа. Хөгжөлтэй, зугаатай, сайхан байлаа. Явсандаа маш их баяртай байна.